клубүүдийнхаа явуулах үйл ажиллагааг болол байгууллагч ажилч үзлийн яам маань бол бүрэн дүүрэн дэмжиж ажиллахад бэлэн байгаа гэдгийг хэлхийг хүсэж чинь. Ротаричуудтай зориулаад тусгай карт гаргаж байгаа. За энэ карт маань бол виза, за төргийн карт, за картын төлбөр бол үнгүй 4 жилийн хугацаанд. За мөн одоо олон улсын карт. За мэдээллийн нууцлал бол маш өндөр түвшинд хангаж байгаа. За хөнгөлөлт урамшуул. Сая ярьсан Ротаригийнхаа ажлын одоо үнэлхийг үзүүлээд хөнгөлтөд аваарай гэж. Ротригийн хүүхэд гэж боддог байхгүй. Тэгээ яагаад ротригийн хүүхэд вэ гэсэн чинь ротригаар би ерөөсөө боловсроод хүмүүжээд ротригаар ингээд үдээ зэрэгт явж байгаа юм шиг санагддаг миний хувьд. Яагаад вэ гэхээр би ингээд анх 17-аад ротригийн тэтгэлэгт хөтөлбөрт юугаад аппликейшн өгөөд тэгээ тэнцэжсэн байхгүй. Тэгээ 2000 онд Японд очиод ротригийн тэтгэлээр ингээд сурч ирсэн. За ротригийн тэтгэлийг 2 удаа авч ирсэн юм аттай хүн байгаа. Англид бас MBA 2007-8 онд сурч ирсэн. Хийгээд юу тэтгэлэг аваад сурч ирсэн. За тэгэхээр миний хувьд тэгэхээр нөө ротери бол боловсрал юуны өмнө миний хувьд боловсралтын хувьд айгүй хувь нэмэр оруулсан байхгүй. Боловсрал энэ гадаадд яваад ингээд нүдэ тайлаад боловсрал эзэмшсэн маань асар их миний одоо хувь хүний хөгжилд ч гэсэн ер нь цаашдын карьерт ч гэсэн асар их нөлөө үзүүлсэн байна. Абстракт ротри надад юу гэсэн бэ гэдгээсээ бас богдохон яриад эхлэх юм бол надад насан туршийн найзууд өгсөн. Тэгээд дээрэс нь одоо нийгэмдээ орж яаж манлайлж ажиллах вэ? Нийгэм шиг тэр зүйлийг сургуул, аав ээжээс гадна энэ community service гэдэг юм хүнийг яаж төлөвшүүлж чадах вэ гэдэг дээр хүний эрхийн мэдрэмжийг мань нэмж өгсөн гэж ойлгож талархаж явлаа. Гэгчд болон өнөөдрийн панелистууд өнөөдрийн нийт оролцсон Rotary-ийн гишүүд PAG нар та бүхэндээ баярлалаа. Ирээдүйд оролцох одоо дараа дараагийн Rotary өдөрт панелистаар оролцох Rotary-ийн залуу халаа болж оролцох та бүхэндээ бас дахин дахин амжилт төсөө.